Манай энэ миний байгуулсан Монгол Суух ухааны Манукул академи 10 жилийн ой болоод одоо энэ жил тохиож байгаа юм. Тэгээ одоо энэ 10 жилийнхээ ой зориулсан асар олон ажил хийж байна. Маш олон бот ном гаргалаа. Олон 200 цуврал лекц хийлээ. Тэрнийхээ 100-ийн хавар телевизээр цацаж нэвтрүүллээ. Одоо 100-ийн нэвтрүүлээ явж байна. За Монгол төрийн их цагаан сүлтийг амьлуул дуусглаа. Бүтэн 9 жил хийж. За тэгээд одоо Монгол Суух ухааны Манукул академи 10 жилийн ой зориулсан ар монголчууд болон Монгол туурхтнаар одоо 2 том нэвтрүүлэг хийж байна. Өөрөө тэрийгээ бичлэгийг хийж, өөрөө монтажлж, өөрөө найруулж ингээд бүх юмаа хийгээ сууж байна. За тэгээ одоо түүхийн ном бичигдэж байна. Тэгээ 11 сард бид нар бас ойнхон баярыг хийх гээд баярын хурал концерт одоо хүлээн авалт юмаа хийх гээд тэгээ туурхтнуудаас хүмүүс ирнэ. Туурхтнуудаас төлөөлсөн багууд ирж байна. 10 жилийн ойд оролцсон. Тэгээд сууж байна да. Алдаа гэдэг нь зөвхөн хүний үйлдэл зүг. Энэ бол одоо айц очоод сэжиглээ те дөрүд цэрвэд байх тийм муу бодоод ах юм ерөөсөө биш. Яагаад гэхээр хүн эхээс төрөхдөө бүхнийг мэддэг чаддаг төрдгүй. Тийм учраас алдах хэрэгтэй. Тэгээ нэг үг байдгийг 60 хүрээд ухаар 61-т өгдөг гэж. Би энэ үгийг юу гэж ойлгодог гэхээр хүн бол 50 нас хүрээл ухааны зах руу дөнгөж гიშгэж эхэлдэг. 50 нас хүрээд. 60 нас хүрэхэд сая ухаантай хүн болдог. Тэгээд 60 наснаас цааш бол хэд наслаад насаа бардын тэр хүртлээ болвол хүн ухаантай хүний амьдралаар амьдрт юм байна. Тэр 60 наснаас өмнө бол хүн зүгээр л сармагчин алиа салбтайгаар амьдарч байгаа. Яагаад тэгэхээр энэ яаж амьдрах уу? Яаж зөв амьдрах уу? Яаж алдаагүй амьдрах уу гэдэг тэр мэдлэг мэдүүл зохих уу? Сурвал зохих уу? Эзэмшил зохих ууг хинч заадаг учраас. Тийм учраас одоо энэ 60-аас доош насныханд бол алдах боломж бий гэж бодогддог. Тий. Би одоо их сайхан өөрөө их азтай хүн, их сайхан цаг үед хүн болж, мэндэлж, өсөж бойжиж, хүмүүжиж ингэж явсан. Миний төрч мэндэлж ойсон хүмүүжлэг олсон социализмын үед бол нийгэм нь их сайхан төрн, улс төрийн, нийгмийн, эдийн засгийн, оршин амьдрахын, хөгжил дэвшлийн тэр одоо цаг үе нь их сайхан цаг үе байсан. Тийм учраас би бол яг их сургуулаа төгсөөд ажилтан болоод эцэг эхийн өврөөс гараад гэр бүлийнхээ хүрээнээс гараад өөрийн бие даасан амьдралд ортлоо бол би тийм элдв алдааг тийм мэдэхгүй. Зүгээр 90 оноос хойш энэ нийгэмд ороод ирэхээр дээр нь эцэг эхийн анхаарал багш сургууль хөгжлөгчдийн анхаарлаас гараад ирэхээр энэ нийгэмд ороод ирэхээр энэ нийгэм чи өөрөө нийтээрээ гэмтэн болдог тогтолцоо байсан. Хаашаа чарсан хүн худлаа хэлдэг, хаашаа чарсан хүн авчи завшчи гэж боддог, хаашаа чарсан хүн өөрөө ч мэдэхгүйгээр нүгэлтэн гэмтэн болдог тогтолцоо энэ 90 оноос хойш Монголд 30 жил бий болж ирсэн. Энэ дотор би аагар шахар жижиг сажиг хөв хүний түвшний алдаанууд гаргасан байж болно. Хөндлөнгөөс харж байгаа хүн алдаа гэд хэлж магадгүй. Гэвч яг Баттутган гэдэг хүн өөрөө алдаа гэдгийг ойлгож байгаа тэр өнцгөөсөө хараад хэлэхээр энэ одоо хэлэхэд бас хэцүү. Яагаад тэгэхээр алдааны цаана заавал хохирол байдаг. Хохирлын хэмжээнээс л алдаа юу гэдгийг ойлгох хэрэгтэй. Өөрийгөө хохироосон байж болно. Өрөөл бусдыг хохироосон байж болно. Аливаа алдаа, тийм ээ? Үйл хэрэгээ хохироосон байж болно. Өрх гэрээ хохироосон байж болно. Ханиа хохироосон байж болно. Үр хөвгтөө хохироосон байж болно. Хамтрах зүтгэжээ хохироосон байж болно. Тэгвэл одоо тэр хохирлоосоо хамаарат алдаа юу гэдэг асуудал яригдах гэж. Тийм учраас би бол юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр одоо хувь хүнийхээ хувьд өөрөө өөртөө гаргасан өрх бүлийнхээ хэмжээнд гаргасан алдаа бол байгаа бах. Том хүрээндээ гаргасан алдаа нь юу вэ гэд бодохоор хэлэх юм болтохгүй байгаа. Ийм л байгаа. Суух ухааны Манукул академиг байгуулад 800 жил монголчуудын оюун санаанаас гээгдсэн, арчигдсан, дэлет хийгдсэн энэ зүйлийг судлаа гаргаад ирэхин цагт загиндаг, ууралдаг, аашилдаг. За тэгээд сүүлд нь эцэст нь бүр хошин шог төртөл орж дүр боллоо шүү дээ.
Мөрөөдлийн баг цаг гэл ингээл. Уг нь яг зөв утгаараа ёжтой биш, хошин утгаараа биш, ёгт утгаараа биш, яг жинхэнэ үнэн шууд утгаараа болвол мөрөөдлийн багт нь би байх хэрэгтэй байхгүй юу? А гэтэл тэр өөр утгаараа оруулсан. Ягаад гэвэл миний лекцийг 1 минут сонсоогүй, нэг лекц сонсоогүй хүмүүс ийм юм хийдэг байхгүй. А тэр үед би юу гэж утсан гэхээр би алдаа хийлээ. Би үнэхээр алдаа хийчлээ. Би уг нь энэ монголчуудын төлөө, монголчуудын өөрсдийн баатар ард түмэн, өөрсдийн оюунлаг ард түмэн, өөрсдийн ухаалаг сэхэлэг ард түмэн гэд байсан бүх сайхан юмыг гаргаад тавихын цагт яагаад энэ ард түмэн намайг ад үзэх болов? Яагаад жигсэн зэвүүцэх болов? Яагаад ууралдаг, загиндаг, аашилдаг гэх болов? Хүнд юм бодогдтiin шүү. Байдгаа зориулээд нойр хоолгүй хинээс илүү хөдөлмөрлөчхөд, хинээс илүү юмыг хийж гаргаж ирчгээд эцэст нь ад болно гэдэг бол алдаанд бодогддог. Би юу хийчихв? Хүн хийсэн юмныхаа төлөө урам авах хэрэгтэй бол би адлагдсан. Тэгэд би ямар алдаа хийчих гэж бодогдсон шүү. Гэтэл сүүлд нь бодоод байсан чи үнэн үг гэдэг чинь хатуу. Түүнээс баттхан хатуу хөхтэй биш байхгүй. Хатуу зантаатай биш байхгүй. Тэгээ үнэн үг хэлэхээр тэр үнэн үгний цаана тэр үгэнд яригдж байгаа тэр юм хийдгүү хүн байж болно, хийдэггүй хүн байж болно. Тийм үстэй. А гэтэл хийдгүү хүнд бол нэрээ тийм шүү гэд өнгөрчин. А хийдэг хүнд бол нөгөө үг чинь очиод онцож байгаа байхгүй нөгөө алдааг нь. Тэгэнгүүт чинь яах вөхөр нөгөөдөг чинь миний өөдөөс иракслаад эхэлдэг. Уурлаад энэ улгаа цагиндаг. Энэ юм ингэдэг дандаа л ашил цагиндаг, ууралдаг, уцаарладаг. Тэгээ би бол бодсон. За би алдаа хийчих. Тэгээд засаагүй алдаа бол жинхэнэ алдаа. Зассан алдаа бол алдаа биш. Хүн бол нэг алдааг 2, 3 давтаж болно. А тэрнээс илүү давтвал энэ жинхэнэ алдаа байхгүй. Хүн алдаж онжоод барьд тавьжээж буруутад зөвжээж зөвөө олоод цаашаа замаа олоо явдаг байхгүй. Зөв замаа олоо явдаг. Энэ тохиолдолд бол энэ алдаа биш. Тэр зөв замаа олохын тулд хийсэн туршилтууд байхгүй. Тийм учраас би энэ одоо нийгмийн хэмжээний том одоо тохиолдолд бол би юу гэж бодсон хэрэг за би бол энэ лекц энэ соёнгийн эрлийн ажлыг бол хатуу ширүүн хийсэн юм байх. А тэгээ энэ бол миний алдаа байсан юм байх. Энийгээ засах ёстой юм байх гэж ухаарсан шүү дээ. Тэгээд энийгээ зассан шүү дээ. Тэ? Дараагийн 100 суур лекцийг би чинь жигтэйгэн 50 хийлээ шүү дээ. Тэгэхээр би бол алдаагаа зассан юм гэж хараад байгаа байхгүй юу. Тэгээд энэ бол бас яг 100% тийм биш ээ. Миний бодлоор бол Чонимгоныг шүлгэнд байдсан шүү дээ. Алдаа ослоос айж бие тамлах хэрэггүй. Алдсан хойно харин түүнээ давтах хэрэггүй гэж. Чонимгон бяцхан сургаал гэдэг шүлгэн дотор нэг ийм хоёр мөр байд. Тэгэхээр алдаа бол алтан гадсаад байхгүй. Чи ингэж хийдгүү маа хөө. Хөө ингэж ханддгүү маа, ингэж тооцдгүү маа, ингэж үнэлдгүү маа, ингэж төлөвлөдгүү маа гэдгийг л хэлээд өгдөг. Тэгэхээр би бол алдаа болгон амжилтанд хүрэгдэх. Харин ухаарсан зассан алдаа бол амжилтанд хүрэгдэг. Яг энэ утгаараа алдаа бол бидрийг зөв замаа олох чиглүүлэгч алтан гадсууд юм аа л гэж хэлэх гээд. Байна. Байдаг. Сонин өөрөө ингээд тухайн үед би том алдаа гаргачлаа да гэж бодсон юм хожим нь зөв болцсон байдаг. Зөв болцсон. Жишээ нь би одоо боддгийг Монгол одоо би өөрийнхөө нийгэм таних зүйл хэрэг дээр л яриад нь шүү дээ тий. Монгол суу ухааны энэ лекцүүдийг гаргаад тавихад би одоо үнэн үгүүдийг их хатуу шууд одоо энэ хүнд яаж хөрөх бол энэ хүн яаж хүлээж авах бол гэж хүмүүс шиг бодохгүйгээр шууд хэлээд исэн маань тухайн үед хүмүүсийн одоо хүмүүс таалагдаагүй. Тэгэл загиндаг аашилдаг ууралдаг гэл. Тэгээд одоо сүүлийн үед би чи эргээд энэ аймаг сумаар их дуудагддаг болж байна. Лекцэнд их явж байна. Хүмүүс хэлж байна, уулзсан болгоо хэлж. Гэхдээ таны лекцүүдийг одоо л ойлгож эхэлж байна. Одоо л нэг юм ухаарах гэдэг. Тэгээд хаяа нэг ингээд нийгмийн дотор явж байгаа олон нийтийг хамарсан үйл ажиллагаанууд дээр очихоор хүмүүс их хурлын гишүүд хүмүүс нь ингээд хайш байснаа костюм жака засаал. Тамхи татчихсан тамхиа хаяал. Чанга дуурчсэн дуугаа намсгаал. Нэг ийм болчих юм. Тэгэл ерөөхдөө одоо би жишээ нэг ийм хүлэн авалтан дээр очих юм л да найран дээр. Тэгэл ингээд суухаар тэр ширээн дээр 10 хүн сууж. Тэгээд одоо натаа суусан 10 хүн дотор гавьяа тэмчч байна, том их хурлын гишүүнч байна ингээд. Архаа задлж явахгүй.
архиа задлж уухгүй. Тэн дээр виски байна, хадуу архин байна, вино байна, юу байна, пив байна, архиа задлж уухгүй. Яасан гэсэн нөгөө надаас ч имэмэр айдаад агшгүй юм л да. Тэгээ би хамт очисон үнтэй хэлсэ. За явъя. Бэлгээ гардуулаа ингэчгээд үг хэлчихээ явчих. Энэ улсууд юм уу уугаа тавраа байг гэд. Гэрхэмшлэн тэгэхээр нэг Баттутгныг хараа ерөөхдөө нэг энэ хүн бол үнэн хэлдэг, байгааг шууд хэлдэг, шудраг хэлдэг тий. Тэгээд нэг ийм одоо буруу юмыг бол бас таата хүлээж авдаггүй, шууд ячдаг мачдаг. Тэгэхээр эн чинь нөгөө нийгмийн сурган хүмүүжүүлэх гэдэг тэр тал дээр эн чинь бас өнөөдөр эргээ харахад зүг болцсон байгаа байхгүй. Юм хүн тэгэл ерөнд юмд зориглохгүй байх юм бол өнгөтэй болж юм хийн ч гэдэг юм уу, сурч мэдчихэж юм хийн ч гэдэг юм уу, ингээл байвал нас дуусчих юм шиг байна. Гэтэл нөгөө ид хийдэг идэр залуу насан ч өнгөрчих юм шиг байна. Тэгэхээр хүн бол айл алийг хослуулж явбал, зөв мэдрэмжтэй хослуулж явбал, тэгээд их хашир болгоомжтой байх юм бол ер нь болох юм байна л гэж би бодсон. Хамгийн том алдаа гэвэл жаахан муухаг байсан юм уу? Тий. Ер нь жаахан муухаг байсан. Би энийгээ ч одоо сүүлийн үед бол ойр тойрныхантай хэлж байгаа. Хүн чинь ингээд нэг жаахан юм мэдээд, сураад, жаахан юмны мэдлэгийн загтаа болоод ирэхээрээ нөгөө Ленины нэг мялхсын өвчин гэдэг нэг зохиолууд тэр мялхсын өвчнийг тусдаг юм байна. Хүн ер нь тэгдэг. Ямар ч хүн одоо би ингээл хараад багт өөрөө энийг туулаг багт биер үзэг багт мэдэхгүй шүү дээ хүн. А яг өөрөө туулаг гарцсны дараа одоо энэ яг нялхсын өвчнийхөө үе дээр явж ин даа гэд хардаг байхгүй нөө алддаг үе. Нялхсын Ленин багшийн тодорхойлсон дээр нялхсын өвчин гээд тэр чин бол ерөөсөө л энэ. Хүн жаахан амжилт олоод ирэхээр жаахан юм хийж бүтээгээд эхлэхээр жаахан юм мэдэл сураад эхлэхээр яадаг вөхөр би бүхнийг мэдчихлээ, би бүхнийг чадчихлаа гэж боддог байхгүй. Тэгээд ирэхээр нөгөө бие тоох, өөрийгөө ихэд бодох, бусдыг дорд үзэх ийм алдаанууд их гараад эхэлдэг. Тэгэхээр зэрэг энэ муухай хандлагаас чинь болоод хүнтэй ярьсан үг болгоно алдаанд хүргэдэг. Хийсэн үйлдэл болгоно хандаг. Тэр үтгэл хүнийг ингээ ширв тата харж байгаа нь хүртэл алдаанд хүргэдэг. Яг ийм болт юм бэл. Тэгэхээр би бол яасан гэхээр энэ суугаан, энэ юмнуудыг судлаад энэ суугаанаас ч өмнө би 9 цуврал ном бичээд ертөнцийг таних туслах үгээд 9 цуврал ном бичээд нийгэмд гаргаад тэгээд Монголын оюунлаг хэсэгт танигдаад энэ хүмүүс бол намайг нийтээрээ мэддэг болсон суугаанаг ярьснаас хойш. Гэтэл би тэрнээс өмнө өөрийнхөө бүтээлүүдээр нийгэм танигдаад, оюунлаг хэсэгт танигдаад, өргөдөж лекц уншаад аймаг сумаар явдаг болцсон бүр тийм байсан. Тэгээд ерхийн цагт хүн ингээд нэг жаахан ер нь мэдлэг дутуу, хийсэн юм дутуу, туршлага дутуу, ухаарл гэгэрэл, сэхэрэл дутуу үедээ л хүн алдаа хийдэг байхгүй. Тэгээд ирэхээрээ зэрэг бусдыг дорд үзэл, өөрийгөө илүүд үзэл, би чадна, би л гэл ингээл. Тэгээд Ленин багшийн тэр хэлдэг нялхсын өвчнийг тусаал. Яг энэ их нялхсын өвчнийг хүн болгон амжилтанд хүрэж байгаа хүн болгон хийж бүтээж байгаа хүн болгон дамждгийг мэдэхгүй байсны гайгаар. Тэгээд их сургуулийн оюутан болж ирээ социализмын төгсгөл үед 88-9 онд Ленины ботуудыг уншсан шүү дээ. Энийг уншсан шүү дээ. Ойлгоогүй. Тэг сая дахиж уншиж ойлгож байгаа. Би бол юу гэж хэлэх гээд байгаа хэрэг жирийн ард иргэдийн бидний өдөр тутмын амьдралдаа алдаагүй хин ч байхгүй. Хэлхийн алдаа, хийхийн алдаа, бодох сэтгэхийн алдаа, харьцах, хандахын алдаа зөндөө л гарч байна. Тэрийгээ бол бид нар засч болно. Тэр бол тэр хүндээ ортой, тэр нэг хэсэг бүлэг хүнд ортой байж болно. А гэтэл энэ том улс орны үндэстнийхээ эрх ашигыг дээр тулсан том асуудлууд дээр бид нар алдаа гаргаж болохгүй. Тийм учраас Монгол суугаанд юу гэхээр хаан алдах хэрэггүй, хатан урах хэрэггүй, харц цөхрөх хэрэггүй гэж сургаж байгаа байхгүй. Тэгэхээр хүний амьдрал хүн өөрөө ихэс төрхтөө бүхнийг мэдж чаддаг төрдгүү амьдралын явц сурдаг мэддэг чаддаг болоод алдаанаас ангиж ирдэг. А улс үндэстэн бас юм байдаг. А гэтэл төр бол тэгч болдог. Яагаад гэвэл тэр олон хүний оршихуйн аюултай байх уу, аюулгүй байх уу, сайн байх уу, муу байхыг шийдэж идэх учраас төрд алдах хэрэг байдаг. Тийм учраас яа гэхээр төрд алдах хэрэг байхгүй тулд бүгдээрээ хилцдгийг л парламент гэдэг байгаа байхгүй. А тэгээд одоо манай энэ монголчууд бол сүүлийн 30 жил амьдарч байгаа энэ нийгэм улс төр эдийн засгийнхаа тогтолцоог нэг бүрэн ойлгоод дээрээс нь тэр сайн уу хоёр нийлж сав дүрдэг амьдралын мөн чанарыг нэг ойлгоод дээр нь хүн ихээс одоо бүхнийг мэддэг чаддаг төрдгүү амьдралд бэлтгэгдсэн төрдгүү гэгээрцэн төрдгүү гэдгийг ойлгоод бие биенээ ингээд энэ өнцгөөс нь хараад ингэх юм бол уучлж болох өнгөрөөж болох юм зөндөө байгаад байна. Харин төр засгийн хийж байгаа алдаа бол уучлж болохгүй.
Энэ алдах эсгүй. Хаан алдах гэхгүй. Тэгэхээр энэ бол бидэрт өөжилж болохгүй алдаа. Тэгэхээр өөжилж болдог алдаа, болохгүй алдаа гэж бас ялгаж үзэх хэрэгтэй болчихж байгаа. Хувь хүн дээр ч юун дээр ч адилхан. Гэвч хувь хүн дээр бол бид нар хоорондоо учраа олоо явцдаг. 2 хүний, 5 хүний, 10 хүний асуудал болоод тэрийг шийдээд шийдэхгүй ч байсан тэгээд тараад салаа яваад болчтой. Төр дээр бол энэ болтгүй юм гэдгийг олж харсан. Нийтлэг манай монголчуудын нийтлэг алдаа бол хүмүүсийн хүмүүсийн гэхээр бид нар монгол дээр л ярина шүү дээ. Монголчуудын нийтлэг алдаа бол илүү мэдсэндээ дургу, илүү сэтгсэндээ дургу, илүү хийсэндээ дургу, илүү бүтээсэндээ дургу, илүү амжилт гаргаж байгаадаа дургу. Энэ л хамгийн алдаа. Энэ юунаас болдог гэхээр нөгөө дотор байгаа сэтгэлийн хар хорыг дарж чадаагүй гэсэн болдог. Сэтгэлийн хар хор хизээ дарагддаг юм гэхээр тарих оюуны соён гэгэрэл олсон үед л дарагддаг байхгүй. Манай монголчуудыг сүүлийн 30 жил болвол алдаанд хүргэж байгаа юм бол нэгдүгürt оюун санаа нь их уналтанд орсон. Юу гэхээр төр засаг нь ерөөсөө хүнээ анхаарах байсан, хүнээ хүмүүжүүлэх байсан, хүний хөгжил төлөвшил хүмүүжилд анхаарал хандуулах байсан, үйл хэрэг бодлого хэрэгжүүлэх байсан. Иннээс болоод хүмүүсийн оюун санаа их уналтанд орсон, ёс суртахуун их унсан. Би бол энийг бол би юу гэж хэлэх гээд байгаа гэхээр нөгөө л мэдэхгүй гай буюу мунхаг энэ байдлаас болж алдаанд хүрч байгаа. Тэр мунхагийн байдал нөгөө соён гэгэрхгүй мунхаг байгаад ахаар нөгөө сэтгэл дотор хар хороо дарч чадахгүй. Тэгэхээр энэ алдааны тухай ярихад бол алдаа гэдэг маань өөрөө их том сэдв. Хүн орших уу оршихгүй юу гэдгийг шийдэх том сэдв. Тийм шийдвэрлэх чадвартай сэдв байхгүй. Тэгээд хүн алдаагаа засаад байвал орших нь улам л цэлмэг болоод идэг. Улам л тод томрон болоод идэг. Улам л амар болоод идэг. Алдаагаа засахгүй бол орших нь амьдрах нь тэр хэрээрээ л төвхтэй зовлонтой орооцолцсон, чөдөрлөгдсөн, сарин уу босно өмсөн саамсан ийм л амьдрал орших хүнд байгаад улс үндэстэн ч хувь хүнд ч төр засагч байгаад байгаа байхгүй. Тэгэхээр манай энэ би бол хувь хүн өрх гэрийн төвшөнд бол энэ бол дотроо учраа олцдог. Тийм нийгэмд улс оронд хортой биш гэж хэлсэн тийм. Адил төр засгийн алдаа бол засагдахгүй учраас энэ төр улс ч өнөөдөр 30 жил самуурчлаа шүү дээ. Ингээд яваад байгаа. Тэгэхээр алдааг бид нар хувь хүн өрх гэр нийгэм үндэстэн ард түмэн төр засаг улс орон гэд төвшөнд нь авч үзэх хэрэгтэй. Тэгээ аль ч утгаараа ерөнхийн нэг л зүй тогтол ажиглагддаг байхгүй. Тэр нь энэ байхгүй. Би бол ингэж харж явдаг. Дурсахыг хүсдэггүй. Алдаа нэг тийм надад бол тийм нэг ноцтой тэгээд ингээд ах юм болоод байгаа байна. Мартай гэл ингэдэг юм байна. Үгүй. Байдаг л хүмүүсийн л байдаг л алдаанууд шүү дээ. Миний алдаанууд бол амьдрал дээр байдаг. Одоо юу гэдгийг тэгэл нэг хөнгөн хоор шар тэр одоо би залууд байлаа. Ерөнхийдөө суухан туучснаас хойш миний энэ бол байхгүй болсон. Ер нь их айхтар тэр дурсахыг хүсгүй гэл ингээл ах юм бол нэг тийм тод томроо юм бол алга бай. Ерөнхийдөө болж игэл нөгөө нэг ийм үг гэдэг чинь нэг сэтгэлийг гомдоосон хүн өөдөлтгүй, хайрыг гомдоосон хүн жаргадгүй гэж үг байдаг. Би тэгээ энэ үгийг л их бодож явдаг. Аав ээж маань мөн чихнээс хонхойж өсгсөн. Тэгээ хүнийг гомдоож болохгүй юм байна. Тэгэхээр ер нь бол алдаа л хүнийг гомдоодог шүү дээ. Үгний алдаа, үйлдэлийн алдаа, харьцааны алдаа, хандхуун алдаа энэ л хүнийг гомдоодог. Тийм учраас би бол ер нь хүнийг гомдооч өөдлөхгүй юм байна гэдгийг баг гэр бүлийн хүмүүжлээс бол маш хатуу авсан учраас бол энийг аль болох тэгээд одоо сүулт нь бодоод байхад манай аав чих хүнлэг хүн ер нь бодоод байхад тэр нь ч бас биднэрт үр хөвгтүүд биднэрт бас жаахан тодорхой хэмжээгээр дамжсан. Эргээ бодоод байхад энэ хүнлэг байна гэдэг чинь өөрөө хүнийг хүнддэг юм байна. Хүнийг хүнддэхэд харьцсан үед бол үгнээс ч үйлдэлээс ч ямар ч муу юм гардаг юм байна. Муу юм гарахгүй болохоор хүнийг гомдоодог юм байна. Гэдгэл тийм юм. Тэгэл энэ л зарчмаар их сайн баримталж явж ирсэн дээ. Тэгээд яг хуу хүн өөрөө ухаантай бол бусдын алдаан дээр суралцчихж байгаа. Заавал өөрийн биеэр үзэх албагүй, туулах албагүй, тэр алдааг хийх албагүй. Ухаан муутай бол өөрийн алдаан дээр суралцаад байгаа байхгүй. Тэгэхээр минь их чухал юм байна гэж би бодсон. Ер нь бусдын алдаан дээр ингээ хажууд найз нөхөд ахан дүүс
ингээл зөндөл хүн байна. Алдчихл байна. Би ч алдчихл байна. Бүгдээрээ л алж. Би бинийхээ алдаан дээр суралцсан авчвал заавал тэр хүний хийсэн алдааг би биеэрээ хийж үзчихэж тэрийг ойлгох шаардлагагүй. Тийм учраас тэнэг хүн өөрийнхөө алдаан дээр суралцдаг, ухаантай хүн бусдын алдаан дээр суралцдаг гэж. Энийг л их сайн хэрэгжүүлмээр юм шиг надад санагддаг. Энийг энэ хүүхдүүд бас их сайн багаас нь сургаж хэлж ойлгуулж өгмөр юм шиг санагддаг. Тийм л байна да. Би ер нь миний ер нь гайхуулах дуртай алдаа бол ер нь таарсан газар нь хаан чамаагүй юу хэлий гэсэн юм а шууд хэлждэг, хинээс ч яахгүй хэлждэг. Тэр бас ингээд одоо өнөө цагийн үед бол хүмүүс чинь юм бидний үед бол эмээ өвөө ээж аав багш нараас айгүй хатуу үг сонсож их загнуулж магнуулж өссөн болохоор сайн муу үг их дуулж өссөн. Одооны хүмүүс тийм биш юм бэл. Тэг миний нэг юм одоо юу гэх юм дээ. Тэг одоо би их хурлын гишүүн мөртөө сайд хүнийг одоо олонний дунд шууд загнаал хийжсэн. Үгүй буруу үйлдэл энэ одоо хэлээл те. Чи ингэж Монголын ард түмний нуруунд дээр өөр овоолсон монголчуудыг чи өрөнд оруулсан. Чи одоо гисгэлээ хүртэн ч гэх юм. Миний нэг алдаа юм. Одоо тэр хүний их хурлын гишүүн сайд дарга гэд хүн бол одоо тэр хүний тэр ашиж байгаа албан тушаал нэр хүнд бас тэр нэг төрийн хүн гэдэг юмыг бодож штэ. Би бүр олонний дунд авчаал ингээл шууд загнаа хийчих шít. Олонний дунд одоо энэ хүмүүсийн болохгүй бүтгүй шууд хэлчих шít. Тэг одоо гайхуулах алдаа гэвэл энэ л байх юм да. Гэтэ бол ер нь бол алдаагаар бол гайхуулж болохгүй гэж би боддог. Алдаагаар бол гайхуулах юм биш. Энэ бол тийм сайхан ч юм биш. Тэгтээ нөгөө хүний алдаатай зан чанарууд биш. Бүр цаанаасаа суудсан тий. Алдаатай зан чанарууд. Миний бол энэ бол алдаатай зан чанар. Тэгэл одоо хамаагүй ингээд хаа таарсан газараа юу болохгүй газар дээр нь шууд нөгөө та нар нэг газар дээрээс нь шууд мэдээлэл гэдэг шиг би газар дээр нь шууд нэг аваа хайчдаг нэг тийм одоо гайхуулах алдаа бол гайхуулах сайхан юм биш нэг үг байдаг штэ хэрүүл бол хүсэх юм биш хилцэд тохирохгүй бол буцах юм биш гэдэг шиг юм байхгүй да тэгээ алдаа бол гайхуулах юм биш тэгтээ одоо нөгөө нэгэнт өөрийн алдаатай зан чанар учраас яалчгүй хилээ тавьчдаг гаргаа тавьчдаг хийгээ тавьчдаг нэг тийм юм байна. Эзэмшихэд хамгийн хэцүү мэргэжил бол хүн болох. Эзэмшихэд хамгийн эрхэм мэргэжил бол их хүн болох. Эзэмшихэд хамгийн хүнд мэргэжил бол эхнэр хүн болох. Эзэмшихэд хамгийн амархан мэргэжил бол идэгч байх гэж сургаал байдаг. Тэгэхээр энэ алдааны сэдвээр ярьж байгаа учраас хүн болох тэр тусмаа зөв хүн болохын үндэс бол энэ алдаанаас ангижрах. Алдаанаас ангижрахын үндэс бол соён гэх хэрэг. Тийм учраас залуучуудаа хандаад би юу хэлэх гээд байгаа юм гэхээр сураа миний дүүнэр уншаа. Ном уншихаар хүний дотоод ертөнцийн сайжирдаг байхгүй. Тэр мэдлэг олж авах бол дараагийн асуудал, хоёр дахь асуудал. Хамгийн нэгдүгürt ном уншихаар хүн маш хэмээг эргцүүлээд ирэхээр болохгүй юмыг мэдрэмж сайжраад ирэхээр хүний дотоод ертөнц сайжирдаг байхгүй. Дотоод ертөнц сайжрахыг чинь гэгэрэх гэж хэлж байгаа байхгүй. Сайн имийг боддог, сайн имийг санддаг, сайн имийг сэтгэдэг, сайн имийг хүсдэг, өрөөдөг, сайн имийг хийдэг, үйлддэг. Энэ чинь дотоод ертөнц сайжирсан үнээс л гардаг байхгүй. Тэгэхээр энэ дотоод ертөнц сайжрахыг л гэгэрэх гэж хэлж байгаа. Соён гэгэрэх гэж хэлж байгаа. Тэгвэл мэдлэг олж аваад ингэж бясалгаад суугах биш. Мэдлэг олж аваад энэ дотоод ертөнцөө сайжруулад гэгэрээд ирэх юм бол хүн буруу хийж үлдэх, буруу хэлж ярих юм алдаанаас ангижраад ирдэг. Ангижраад ирэхээр энэ сэтгэлийн доторх хар хор унтардаг. Хар хор алга болдог. Сэтгэлдээ хар хоргүй болоод ирэхээр хүн зөв хүн, сайхан хүн болоод эхэлдэг. Тэгэхээр алдаагүй орших, сайн хүн болох, зөв хүн болохын үндэс бол яа харахгүй соён гэгэрэлт байна. Тэгээд дүүнерт залуучуудад хандаа хэлэхэд бол ном уншаарай миний дүүнер. Ном уншиж хахад аяндаа энэ бүхэн яадаг. Би бол өөрийн биерээ тулсан. Мөнхийн харанхуугаас яаж яг эцэг эхийн багада нийгэм цаг үеэс авсан хүмүүжлийн сайн байсан. Гэвч хүн өөрөө мунхаг юм чи яах юм. Би даасан амьдралд их сургуулаа төгсөөл ажилтан болоод амьдралд ороод ирэхээр алдаа гарна шүү дээ. Хайны жил үр хүүхд, ахын дүүс, найз нөхөд сайн муу юм хэлнэ. Зөвхөн загнана, аашлна, хараа, нэрөө ингээл юм байна шүү дээ. Тэгтэл тэр болгоноос би энэ соён гэгэрлийг олж ижил ангиж ирсэн.
одоо би над руу яаж муу юм хийж байгаа, муу юм ярьж байгаа хүн лөө би те зөрүүлээд муу үг хэлдэг, муу юм боддгоо тэр битгий л. Манай монголчууд чинь хараал хүн өөрлөө нь хараал хийхэд өөдөөс нь сүү үргээд тэр хараалын энергийг задлчдаг, сарниулчдаг гэсэн арт түмэн юм билээ шүү. Одоо өнөөдөр нэг хүнтэй муудахад чивтээр ингээд өнөөдөр ам мөрилээ гэж бодоход чамаа гарангуут араас нь сүү өргөдөг. Хэд солонгост яадгүй давс цацдаг. Хятад яадгүй салтаан нугаар ус юм уу шороо цацдаг. А монголчууд бол сүрхчдэг. Тэр муу энергийг сарниулчдаг. Ийм гоё. Тэгээд тэр хүндээ надад дахиж битээ муу юм бодож яваарай. Надад муу юм битээ одоо хийж яваарай гэд тэгж хэлээд өөдөөс нь сүрхчдэг. Ийм мундаг соёлтой ард. Тэгэхээр монголчууд гэдэг чинь өөрсдөө ямар өндөр түвшинд соён гэгэрцсэн ёс суртахууныг олцсон ямар өндөр түвшний ухамсартай байсан ард түмэн гэдгийг харагдаж байгаа биз. Гэтэл ийм өвгдээц өөр хойч бид нар өнөөдөр 3 саяулах нав хийж шорон түвэн хятадаас дор шуудаан тийс өхрийн ивэр шиг алдаа сууж байгаа юм. Би биенийхээ хийсэн бүтээсэн сайн сайхныг хүлээн зөвшөөрөхгүй. Атаарх нь хорсон, хорлно. Тэгээд би бол шавнартай энэ лекц сургалтын дээр хэлсэн. Атаа хорслоос ангижрий гэвэл хол тесэр, хол тасар. Хол тасар, хол тесэр гэж хэлж сургадаг. Би өөрөө яг энэ зочмоор явдаг. Энэ элдв атаа хослоос ангижирч салахын тулд хийж бүтээж байгаа мэдсэн сурсан бүх юмараа хол тасарч эхлээд дараа нь хол тесэрч. Тэгэхээр хүн зөвшөөрөө дугаалчихдээ. Яг салют дэшээ буутахаар газараас дээж тэнгэр рүү хол тасардаггүйс эхлээд ихснээ тэнгэрт очиод хол тесэрдэг ш яг тэр шиг байх хэвээр. Тэгэхгүй л бол хүн энэ атаа хорслоос ангижирэхгүй. Атаа хорсол байна гэдэг чинь л алдааны үндэс. Бүхний үндэс. Өнөөдрийн 30 жилийн сүүлийн 30 жилийн монголчуудын нийтлэг биднийг алдаанд хүргээд байгаа шалтгаан бол яг энэ атаа хорсол. Атаа хорсол бол энэ цаана бол соён гэгэрэл байхгүй. Шинжлэх ухааны мэдлэг гэдэг чинь бидний хоолоо олж идэх мэдлэг. Өөрөөр хэлэх юм бол сэтгүүлчийн ажлыг сайн хийх, инженерийн ажлыг сайн хийх, багшийн ажлыг сайн хийх, эмчийн ажлыг сайн хийх, барилгачны ажлыг сайн хийх, гуталчны ажлыг сайн хийх гэд энэ чинь бол одоо шинжлэх ухааны мэдлэг байхгүй. Гэтэл яаж зөв хүн болох юм? Яаж тэ бусдад атаархдаггүй хорсдгүй хүн болох юм? Яаж бусдынхаа сайхнаар бахархдаг хүн болох юм гэдээ ярихаар нөө зөв оршин амьдрах мэдлэг хэрэгтэй байхгүй. Тэгээ энийг л ном унснаар энэ бүхнийг л олж авдаг байхгүй. Энийг бол их сургуулийн тагимд заадаггүй. Дунд сургуулийн хичээл заадаггүй. Эний чинь яг тэр ном унснараа олж аваад дотоод ертөнц сайжирдаг. Тэгээд дотоод ертөнц сайжрахаар хүн алдаанаас ангижраад. Ийм л юм байна гэдэг би өөрийнхөө олон одоо залуу наснаас гаргаж ирсэн алдаа оноонууд дээр нь энэ олон юмар уншиж судлаад соён гэгээрээд энийг ойлгоод сэтгэл дотор хар хороо дараад сэтгэлийн хар хороосоо ангижраад тэгээд над руу сайн муу хэлсэн хийсэн дайрсан давшилсан хорлсон бүх юмны эсрэг би эргээд юм муу юм бодохгүй сууж чад. Ийм болсон. Тэгэхээр би бол алдаатайгаа ажилласан л гэж боддог өөрийгөө. Тий. Хэрвээ алдаатайгаа ажиллаг бол би өнөөдөр нөгөө л мунхаг, нөгөө л атаархсан, хорсон, нөгөө л нэг хүн тэнийгээ хэлвэл өөдөөс нь мангаргээд хэлэгчтэй сууж явах хэрэгтэй байхгүй. Нэг үгийн ч өнгөрөөч чадахгүй. Тэгэхээр энэ их өөрлөвч ирж байгаа сайн муу юмыг төвчд тэсэж үг дуугүй төвчж чадна гэдэг бол өнгөрөөж чадна гэдэг бол их уучлах сэтгэл, их өршөөлт сэтгэл, энэний цаана их гэгэрэл, соён гэгэрэл байдаг. Энэний ард хүн өөрийнхөө алдаатай ажиллаж, алдаагаа зассан одоо шинж тэмдэг байдаг л гэж би боддог шүү дээ. За гэлээ. Болчих.